За баярлалаа. Алдсан намын бүлэг 3 төрлийн шаардлага тавьсан юм аа. Энэ шаардлагын дагуу хуралдаанд бол хугацаагүйгээр оролцохгүй гэдгээ мэдгдсэн. Өнөөдөр бидний тавьсан шаардлагын нэг хэсэг болох хариуцлага тооцох асуудал орж ирж байгаа учраас бид өнөөдөр хуралдаанд оролцож байна. Цаашдаа энэ байдал үргэлжлээд явах байхаа гэж бодож байгаа. Хууль хяналтын байгууллага шалгаж эхэлсэн гэсэн мэдээлэл албан ёсоор ирсэн. Энэ дээр бол үүсэж байгаа нөхцөл байдалтай холбогдуулаад энд хамаарч байгаа төрийн өндөр албан тушаалтнуудын асуудал хамрагдж байгаа учраас энэ цаашдаа хуулийнхаа дагуу шийдэгдээд явах байхаа гэж ингэж найдаж байна. Бидний тавьсан шаардлагын дагуу Улсын их хурлын даргаас ирсэн албан бичиг тоот ирсэн байгаа. Хуралдаанд оролцохгүйг мэдгдсэний дараа засгийн газраас мөн албан ёсны хариулт биднэрт өгсөн. Гэхдээ энэ бол хугацаа олорж өгөгдсөн юм бичиг байна. Энэ дээр нэг анхаарал татж байгаа зүйл юу гэхээр өнөөдрийн хилцэж байгаа холбоотой асуудлаар Сайд Батсаргийг үүрэгт ажиллаасан чөлөөлөх өөрийнх нь хүсэл дээр чөлөөлөх тухай асуудал гэж орж ирж байгаа. Яг үнэндээ бол энэ бол зөвхөн Батсаргийн гэдэг ганц сайдын асуудал биш. Жижиг дунд үйлдвэрийн хөгжүүлэх сангаас зохион байгуулалтаагаар төрийн өндөр албан тушаалтнууд бөөнөрөө авсан гэдэг асуудал бол нийгмийн хамгийн эмзэг хэсгийг баялаг бүтээгчдийн бухимдлыг төрүүлсэн ийм хамгийн муу зүйл болж ингэж хувирч байгаа гэж бид ингэж харж байгаа учраас байр сууриа тодорхой илэрхийлж байгаа. Засгийн газраас ирсэн албан тоотод шаардлагын хариу өргүүлэхдээ дурдсан нэг анхаарал татж байгаа зүйл юу гэхээр эрх мэдэл бүхий албан тушаалт нь нарын жижиг дунд үйлдвэрийн сангаас өөрийн хамаарал бүхий этгээдэд олгосон зээлийг эргэн төлүүлэх тухай асуудлыг дурдсан байна. Асуудал нь эргэн төлүүлэхтэй биш. Энэ өгүүлбэр юу илэрхийлж байгаа нэ гэвэл хөрөлсгүй засгийн газар зохион байгуулалтаагаар энэ өндөр албан тушаалтнад нарт сангийн хөдөө аж ахуйн яамын сайдар дамжуулан энэ асуудал үүссэн гэж бид ингэж харж байгаа. Тийм учраас хөрөлсгүй засгийн газрыг огцруулах асуудал бол зайлшгүй шаардлагаа гэж бид ингэж харж байгаа. Засгийн газрын эцсийн хариуцлага хүлээх цэг нь бол яа харахгүй энэ буруу үйлдэл зохион байгуулалтаа хэлбэрийг өдөө нь тохирсон энийг анхаараагүй хяналт тавиу гэдгээр бол бүрэн огцрох үндсэл байгаа гэж бид үзэж байгаа. Тийм учраас ардсан намын бүлэг энэ байр суурин дээр хөвөрөө байгаа гэдгийг би хэлчихье гэж бодож байна. Хоёрдугаар өөрийн хамаарал бүхий компаниудад нэлээд хэдэн улсын их хурлын гишүүд холбогдож хэвлэл мэдээллээр өөрийнх нь байр суурийг янз янзаар илэрхийлж байна. Бид ард иргэдийн нийт эрх ашгийг, үндэсний эрх ашгийг төлөөлж энд сууж байгаа бол эдгээр гишүүд хамгийн наазахын ёс зүйн хариуцлагыг хүлээж ард иргэдээс баялаг бүтээгчдээс уучлахгүйх ёстой гэж харж байна. Энэ шаардлага бол бидний хоёр дахь шаардлага байсан юм а. Парламентын түүхэнд өмнө нь ийм муу жишг хизээч байгаагүй юм а. Тийм учраас өнөөдрийн парламентын нэр хүнд үнэхээр байгаа хамгийн доод төвшөндөө оцсон гэдгийг эдгээр гишүүд бас дотоод ухамсарлах, ойлгох ийм чадвар байх хэрэгтэй гэж би ингэж харж байна. Тийм учраас энэ асуудал дээр бол холбогдсон гишүүд нийт ард иргэдийнхээ өмнө албан ёсоор хамгийн наацхийнхаа ёс зүйн уучлалыг гуйх ёстой гэдгийг би бас анхааруулж хэлхийг хүсэж байна. Тэгээд өнөөдөр ардсан намын бүлэг өнөөдөр эхлээд энэ хариуцлагатай холбоотой асуудал цаашид мэдээж төсвийн асуудал үүсэх бах хуралдаанд оролцож явна гэдгийг бол мэдгийч. Баярлалаа.